Das Tor. Bitte zurück zu. Sanard. Цагчнам. Sanard. Ухнам. Уугал аран. Хөрөлдөр явнам. Жарилэг буулгад хүн морилж байнам. Би зорчном. Эдүүгээ морилж байнам. Дагсу. Өндөө оруулууга. Би зорчсуу. Хийнэм. Эдүүгээ морилж байнам. Дагсуу. Би зорчном. Морилж байнам. Би намансуу. Уугал аран бэлэн би намансуу. Хаттам би зорчном. Би зорчсуу. Эдүүгээ морилж байнам. Морилж байнам. Зарилэг ёсоор болгосуу. Заларсуу. Заларсуу. Өндөө оруулууга. Зарилэг ёсоор болгосуу. Хийнэм. Морилж байнам. Зарилгийг дагсуу. Бэлэн эрдэн малтаж байна. Үлээж байна. Тэмгэж байна. Бэлэн тэмгэж байна. Хатам бэлэн байна. Би зорчном. Юу? Энэро байнам. Охнам. Бэлэн. Гишү. Үлээж байна. Дагсу. Хүрээд огсу. Хамигаа одхо бэ? Гишүү. Жарилэг буулгад хүн. Би зорчсу. Дагсу. Аюун болсуга! Thank you.
Бетто! Ю? Bild. Batman. Hey, Ajnam. Их бой. Жарлыг болох гэж байна. Цугаар бил. Би гишү авч ирсэн. Цугаар бил. Юу хийх бой? Жа, эрдэн малтаг байна. Жилд бэлэн. Санарт, би орсон. Махталт бүлгөө. Ажилд бэлэн. Амар байна уу?
шүү тэмгэж бай боё. Ажилт бэлэн. За, эрдэнэ мартаж байна м. Өдөг зорчиж байна м. Юун хэмээн зарлаг буулах уу гэж арилаг ёсоор болгосуу. Гэшүү тэмгэж байна м. Хөдөлгүй юм бэлэн. Би гэшүү авчирсан. Жарилэг буулгах гэж байна м. Би гэд байсан. Амар байна уу? Загас гогдох энэ уу багтам буюу? Жарилэг буулгах хүн. Жарилгийг дагаж байна м. Юн хэмээн зарлаг буулах уу би морилж байна м. Уугдарын манд жарлаг хэрэгт ажиггүй. Ажилт бэлэн. Жарилэг буулгах гэж байна м. Ажилт хүлээж байна м. Сонор. Би ирж байсан. Амар байна уу? Ахсу, одоллуга. Жа, теги. Бэлэн ийм орилж байна м. Одоллуга. Ахсу, жа, тегсу. Жарилдаг ёсоор бодгосу. Жарилдаг ёсоор бодгодуга. Жарилдаг ёсоор бодгодуга. Юу хэрэгт буй? Би ч үтгэд байсан. Би үнийг хэлсэн. Айсан амтлаж байна м. Би хэлж байдгүйсэн. Ажиллах цаг боллоо. Хаша гадан хуу буй. Андагалсан ёсоор очиж ажиллах цаг боллоо. Хошаа ажиллах хуу яа бэ? Олбортож дуу. Зүйтэй. Энд ажил хэрэгт буй. Одоо үнийг барьсан. Энэ барьсан олон дуурыг идэх буй. Хэмээн, хошаа хүй.
барьдаг олон зууныг хэлээ. Юу хийж эцлэх вэ? Би хийж орсон. Чармайсан да. Ажиллахуя бэлэн. Би түүнийг удалгүй барай дуусгасуу. Зүйтэй, хэнд ажил хэрэгт бүй? Одоо үүнийг барьсуу. Хаша гадхуу бүй, өтір гүүцдгүй.
Очих газраа чиглэн явмуй. Намайг хааш явуулах вэ гээ? Би түүнийг бодолгүй гараа дуусгасан. Юу хийж эцэслэх буй? Ажил хэрэгтгүй. Танд зүтгэх үе бэлэн. Сахиус замыг минь уу. Ажиллах уу яа бэлэн. Би танд барьж өгсөн. Дошалиг үг дүүгүй дагх уу яа. Ушаад өгөх гэж ушаадыг үг дүүгүй дагах баймгүй. Та юу хэмээн тушаахгүй? Хошаадаар хөдөл өмөгий. Би явж байм үй. Би түүхүй үйл үтээдэг. Би түүхүй байм үй. Арам хороод байм үй, хөдлөөрэй. Айч та бэлдээрэй, ушаад өгөх гэж байм үй. Хэм шоу, айчуя, ааша хамху бүй. Андагаан бүй осоор очиж байм үй. Та юн хэмэг дүшах бүй. Надуур ажил өгнөм бүй за. Бүгэл санс. Би өгөхсэнч бүй. Ажиллах цаг боллоо. Миний чадах үйл олборлох. Энд ажил хэрэгтгүй. Тугаар анхааралтай байм үү? Ажил хуя бэлэн. Олборт юу хийж эцэслэх буй? Ажил хуя бэлэн. Миний чадах үйл олборлох буй. Ажиллах цаг боллоо. Олборлож дуусах. Ирчүүдээ, бэлд, үүрэгтээ үлтүүртнөө. Мандайдан явсуу.
Миний үгэн явхын ах. Тодорхой цагтээ илчүүлээ. Хөдөл. Хааш мордохгүй. Эдний тарвуул байгуул. Хааш явах. Ушаадаа хөдөлгүй. Давай, дару явсу. Цугаара анхааралтай байна уу? Тушаал хүлээхүйд бэлэн. Тушаал хүлээхүйд бэлэн. За, мөдхөн. Тушаал болгох цаг бол бай. Одоо үүнийг барьсуу. Тушаал болгох цаг болгүй. Би танд барьж өгдөө. Ажиллахгүй яа бэлэг. Тушаал болгох цаг болгүй. Би танд байна уу? Юу хийж хэлсэх вэ? Уугдардаа тушаал хэд бэл? Барьж дуусчихгүй. Сайхан харагдам уу? Өрөөлхөө сайхгүй л гоо. Угаар анхааралтай байм уу? Би түүнийг удалгүй бариа дуусгасуу. Тушаал буудгах цаг бол... Юу хийж эзлэхгүй? Ажилхуй яа бэлэн бүгд сонс!
хад ирлээ. Танд заа амдгаа болсон. Юу хийж эзлэхгүй? Гишүү хэрэгтэй бөлгөө. Шабик, куда его?
тушаалыг очиж байна. Тушаал бүр ирчүүдээ зоригтой давшихгүй. Хичээсүү. Шинэ мянгар руу яах. Айч та гэдлээрэ тушаалыг хадаж баймгүй. Анхаарал тушаал өгөх гэж баймгүй. Хэн шүү? Адуу юм суу. Өчтөгтийн хороо бэлэн эдүүгээ хөдөлмөй. Тушаалыг дагсуу. Хашаа тотлох бол аруу явсуу. Тушаалыг дагх уя бэлэн. Тушаалыг дагсуу.
За, ажилдаа бэлэн үү. Ажилхуй я бэлэн. Уугал арда. Ажилдаа бэлэн үү? Тушаалыг дагах уя бэлэн. Заамрыг дагах туй. Ани тушаалыг хүлээм үү? Баатад анхаар чаддаг үйдээ. Ан эрчүүд аа явсуу! Таны тушаалыг! Тушаалыг хүй! Тушаалыг хатхуя бэдэн! Хорош гахэгдлаа! Тушаалда! Тушаалаар ичүүлээ. Бидний татлаж байгааг ажилхуй яа би. Ичүүлээ дэвгүй го. Oh, shit.
шаг бүрэн явсаар байна. Хорош хэрэгтэй. Хой, бэлэг. Тошаад хүлээхүд бэлэн. Ажиллах цаг боллоо. Та юу хэмээн тошаах вэ? Ажиллахгүй юм зүйтэй. Намайг хайрлах гэж ажиллахгүй. Би замдаа явж байна уу? Чи юу? Хорош хэрэгтэй. Ашлах цаг боллоо. Ахан дүүсээ. Анхаарахгүй. Тушаад болгох цаг болгүй. Thank you.
도샤불! 신바요! 바로요! 호초 군익 일지가 왔다! 히치수 헤드 공중 뜨뜻소 에스초데 바다 몬드로 하루이 니니오게 영토이 히치수 멘티 갓스 주방을 도샤가 도샤디 닥후야 믿음 나도 덕수 지휘 Watch
도샤도자 도샤다르 볼소 벨트쿠이 신도샤디데 나스 선발수이 오른쪽 창 호텔구 치티 엔명호 신지주바이
Let's go!
харахгүй. Эд явж байлуу баатаа.